Монголын эдийн засаг асар хурдтай өсөх шуушилтанд ороод ирлээ. Монгол улсын эдийн засаг бол энэ өндөр хурдтай өсөлтөд бол хадгалан бидэнд бол байгалаас заяасан баялаг байж байгаа. Энийг байгалаас ихээсээ илүүтэй бид нар бол өвөгдөөсөө үүрч авсан, өвөлж авсан өндөр том хариуцлага гэж бид бол харж байгаа. Эдийн засаг өсөхийн хэрээр бол бидний энэ өсөлтийг удирдах, залуурдах, оролцох, ажиллах хүмүүс бол хэрэгтэй байж байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд дэлхийн хамгийн том эдийн засаг, дэлхийн хочирхэг хоёр гүрний голд нь стратегийн байршилтай улсын хувьд бол 10 жилийн дараа дэлхийн хамгийн баян иргэнтэй, хамгийн чинээлэг нийгмийг цогцлон байгуулах ийм сайхан алтан боломж бүрэлдэхүүн байгаа. Эрдэмтэн, мэргэд, инженерууд маш ихээр хэрэгтэй. Банк санхүүгийн нарийн мэргэжлийн хүмүүс хэрэгтэй байж байна. Орчин үеийн олон улсад одоо хүлээн зөвшөөрөгдсөн чиглэлээр судалгаа шинжилгээ явуулах чадвартай тийм хүмүүс хэрэгтэй байж байна. Энэ их яригдаад байгаа том үйлдвэрүүдийг барихад бол тэнд өдөртөх албан тушаалтнаас авахулаад одоо хамгийн доотлын албан тушаал дээр ч их санжлах хүмүүс нь бол нарийн мэргэжлийн хүмүүс байх шаардлагатай байж байна. Хамгийн гол нь Монголоо гэсэн, Монгол хүнээ гэсэн сэтгэлтэй хүмүүс байж байж бид нар бол энэ түүхэнд олдож байгаа алтан боломжийг амьдралд хэрэгжүүлж амьдрахад боломжтой аз жаргал, инээд баясал, дүүрэн тийм нийгмийн хүлээлгэж өгөх боломж бол бүрэлдэхүүн.